Мэргэжлийн өндөр ёс зүй ур чадвараа дэвшилтэд технологид тулгуурлаад иргэдэд сургалт үйлдвэрлэлд бизнесийн цогц чанартай үйлчлэгийг үзүүлэх зорилго бүхий Дархуул аймаг дахь мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв нь Монгол улсын мэрэгжлийн боловсрол сургалтын салбарт барилгын мэрэгжлийн чиглэлээр тэргүүлэгт сургуулиудын нэг юм. Мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв нь байгуулагдсан 1984 оноос эхлээд өнөөдрийн хүртэлх хугацаанд барилга үйлдвэрлэл үйлчилгээний салбарт 1500 гаруй мэрэгжилтэй ажилтан бэлтгэж, улс их орныхоо нийгмийн эдийн засгийн хөгжилд үнэтэй хувь нэмрээ оруулсаар ирсэн юм. Дархангуул аймагт мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв маань 30 гаруй жилийн төвөгтэй мэрэгжлийн боловсролын салбарын тэргүүлэх сургуулиудын нэг. Өнөөдөр манай сургууль чадамжийн сургалтанд үндсэндээ бүрэн шилжчихээд байна. Үүний зэрэгцээ багц цагаар тооцох энэ систем шилжсэн, тогтолцоо шилжсэн. Дээрээс нь бид хөтөлбөрийн яамнаас маш их анхаарч бидний сургалтын орчин нэлийг сайжруулсан байгаа. Ийм учраас яг орчин үеийн сургалт, мэрэгжлийн боловсролын сургалт ямар байх вэ гэдэг энэ төвшний сургалтыг үнэхээр явуулж чадж байна гэж бид ойлгож байна. Өөрөөр хэлэх юм бол бид одоо 30 гаруй онлайн танхимтай, 20 гаруй дадлагын газартаа, 3 одоо бүрэн тоноглогдсон лабораторитой ийм үйл ажиллагаа явуулж байна гэдэг чинь сургалтын орчин бол хангалттай бүрдсэн гэсэн үг. Тийм учраас бидний гол зорилго бол сургалтынхаа чанарт анхаарах, мэрэгжлийн боловсруулалтынхаа ур чадварт анхаарах. Энэ зорилгыг тавин ажиллаж байгаа, энэ зорилгоч гэсэн сайн биелүүлж байгаа гэж ойлгож байгаа. Мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төв нь өнөөдөр 15 мэрэгжлэр 800 гаруй суралцагч, 60 гаруй багш сурган хүмүүжүүлэгчд 30 гаруй ажилтнтайгаар сургалт үйлдвэрлэл бизнесийн чанартаа цогц үйлчилгээг иргэд олон нийтэд үзүүлж байна. Энэ 2015-16 оны хичээлийн жилд 13 мэрэгчлэр сургалт үйл ажиллагаа явуулж байгаа. За тэгээд мэрэгжлийн чиглэлээр нь манайх 3 чиглэл байдаг. За тэгээд барилгын мэрэгжлийн чиглэл, техникийн мэрэгжлийн чиглэл, үйлчлэгээний мэрэгжлийн чиглэл гээд. За үйлчлэгээний мэрэгжлийн чиглэлээр болохоор манайх үсчин, за тогооч, оюутны мэрэгжлийн сургалт явуулж байгаа. За барилгын чиглэлээр болохоор засал чимэглэл, үрлэг угсрагч, бетон арматур, мужааны чиглэлээр мэрэгжлийн одоо сургалтаа явуулж байна. За мөн техникийн чиглэлээр хөдөө аж ахуй машин механизмын засвар, авто засвар жолоо. За сан техникийн мэрэгжил, гаг нуур, барилгын цахилгаан, за салхивч агааржуулт тоног төхөөрөмжийн мэрэгжлүүдээр явуулж байгаа. За мөн бид суралцаж төгсөж байгаа хүүхдүүдээ бас ажлын байраар хангах, ажил олгогч түншлэгч байгууллагатайгаа одоо хамтын ажиллагаатай байдаг. За нийт манайх энэ 13 мэрэгчлэр 70-д аж ахуй нэгж байгууллагууд, үйлдвэр аж ахуй нэгж байгууллагуудтай хамтарч ажилладаг ба. Техникийн чиглэлээр дулааны цахилгаан станц, төмөрлөгийн үйлдвэр, за цахилгаан түгээхшүүлчээ, ус сууг гэсэн одоо энэ том үйлдвэрүүдээр бид хүүхдүүдэд үйлдвэрлэлийн дадлага болон төсөлтийн үнэх дадлага гаргадаг. За ингээд дадлага дарах хугацаанд бид нар бас ажил олгогч байгууллагуудтайгаа хамтран ажиллаж суралцагчдыг одоо өндөр ур чадвартай мэрэгжилтэд ажилтны бэлтгэхийн тулд үйлдвэрлэл болон төсөлтийн дадлагыг одоо нэлээд үр дүнтэй явуулж байгаа. Мөн төгсөгчдийн одоо энэ ур чадварын үнэлгээг ажил олгогч байгууллагуудтай бас хамтран зохион байгуулж байгаа. За энэ цаашдаа ямар үр дүн төрөх вэ? Төгсөгчд маань одоо яг тэр тухайн ажлын байран дээр очиод ямар ур чадвартай одоо хүүхдийг биднес сурагчдыг бэлтгэх вэ гэдгийг одоо бид нар ажил олгогч байгууллагатайгаа хамтарч үнэлгээгээ хамтар зохион байгуулж байгаа. За мөн ажил олгогч байгууллагуудтайгаа бид нар сургалтын хөтөлбөр төлөвлөгөөг боловсруулахад бас хамтран ажиллаж байгаа. Сургалтын ер нь цаашдаа сургалтын хөтөлбөрт бид нар ер нь энэ ажлын байран дээр одоо ямар ямар шаардлагуудыг одоо хангаж ажиллах вэ? Энэ талаар бол ажлал ууш байгуулалтаа саналдыг бас авч сургалтын хөтөлбөр төлөвлөгөөнд оруулж хамтарч ажиллаж байгаа. Манай хамт олон 21-р зуунд дэлхийн жишгт нийцсэн өрсөлдөх чадвартай мэрэгжилтэн бэлтгэхийн тулд чанартай сургалтыг зохион байгуулсны үр дүнд төгсөгчд 100% ажлын байраар хангагдсан нь бидний ажлыг дүнсэн бас нэгэн томоохон үнэлэлт юм. За ингэж ажил олгогч байгууллагатай хамтарч ажилласны дүнд нийт төгсөгчдийн мань одоо 72.5% нь
шууд ажлын байртаа болсон. Би мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвийг 2.5 жилээр Цэрэглээ ангийн нүр гэдэг мэрэгчлэр амжилттай төгсөж байна. Манай сургууль олон байгууллагуудтай хамтарч ажилладаг. Тэгээд тэр хамтарч ажилладаг нэрээс ант төгссөн сурлагатан сайн мэрэгчлэрээ сайн гэсэн сурагчтайгаа бусад компаниудад шууд ажлын байр бэлэн байдгаараа бусад сургуулиудаас давуу талтай байна. Би бол дадлаг хийсэн газраас ажлын байрны санал аваад ажлын байртаа болсон байгаа. Манай сургуулийн хувьд 10 гаруй мэрэгчлэр 9 болон 12 дугаар анги төгсөгчд 24 хүртэлх насны иргэдэд зориулан 1 жил 2.5 жилийн сургалтуудыг зохион байгуулдаг бөгөөд 14-өөс 45 хоногийн мэрэгжил олгох мэрэгжил дээшлүүлэгт хүрэх сургалтуудыг насанд хүрэгчдэд зориулан зохион байгуулдаг. Жилээс жилд сургалт зохион байгуулах анги танхим болон материалог база бэхжүүлэхэд онцгойлон анхаарал хандуулж ирсэн бөгөөд үүний үр дүнд төгсөн гарагчдын 80 гаруй хувь нь диплом авсан даруйдаа ажлын байран дээр гарч байна. За, манай сургууль нь сүүлийн жилүүд ер нь материалог баас талдаа нэлээдгүй анхаарч байгаа. Шинэ тоног төхөөрөмжүүд суур машин зэрэг зүйлс маш хэмжээгээр нэмж авч байгаа. Хүүхдүүдийн бас сурах үйл ажиллагаа идэвхтэй дэмжихийн тулд шинэ тоног төхөөрөмж сүүлүүд гарч байгаа. Ямар тоног төхөөрөмж тэрнтэй айлтгалаар мөр зэрэгцэн ажиллахыг хичээж байгаа. Тэгээ манай сан техникийн дадлагын газар гэдэг нь одоо энэ юуны 1000-ын сурлын цагийн тусламжтай гар ирсэн энэ стенд, халаалт болон халуусны стенд, мөн түншлэн тоног төхөөрөмж, Германы тусламжт тусламж болон хөрөнгө оруулалтаар орж ирсэн үйлдвэр механикийн чиглэл болон сан техникийн чиглэлийн автоматсан тийм тоног төхөөрөмжүүд нэлээдгүй сайн хангагдаж байгаа. Би бас энэ сургуулийн өөрөө 2000 он төгссөн. Тэгээд шатлал дамжаад шинжлэх ухааны технологи их сургуульд халаалт агарсгалтын инженери мэрэгчлэр бас төгс сулцсан байгаа. Тэгээд энэ тоног төхөөрөмж сайжирсанаар харж авахт бол хүүхдүүдийн маань өөрөө ажлын байрн дээр гараад ажлуудыг гүйцэтгэх чадварууд нь нэмэгдэж ер нь бол нэлээд сайжирсан байгаа. Ингээд тоног төхөөрөмж сайжирсанаар манай оюутан сурагчдын маань ихэнх хувь боёо за 19 хүүхдээс 15 хүүхд нь яг мэрэгчлэр ажлын талбайд гараад ажиллаж байгаа. Сургалтыг чанартай явуулахад онцгойлон анхаарал хандуулж 80 суудалтай хичээлийн байр, он сургалтын 30 кабинет, сургалтын 21 дадлагын газар, 3 лаборатори, 60 болон 100 суудалтай лекцийн танхимууд, 240 суудалтай соёл хөгжлийн танхим, спорт зал, бие тамирын талбай, 1600 гаруй номын фондтой уншилгын танхим бүхий номын сан, 100 гаруй суудалтай цайны газар, оюутан кафе, 250 хүүхдийн дотуур байр. Хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмжөөр бүрэн тоноглогдсон анги танхимууд манай сургуулийн давуу тал юм. Мэргэжлийн боловсрал сургалтын байгууллагууд чадамжид цэвэрлсэн сургалтын тогтолцоонд шилжиж байна. Чадамжид цэвэрлсэн сургалтын тогтолцоон сургалтын хөтөлбөр агуулгын хувьд ажил олгогч эзэдийн хэрэгцээ бол нийгмийн шаардлага, нийцсэн залуучуудын хүсэл сонирхлыг дэмжсэн хөдөлмөрийн зах зээлд өрсөлдөх чадвар бүхий мэрэгжилтэн болгон гарах боломжийг хангаж байгаагаараа онцлогдов. Ажил мэрэгжлийн гараагаа эхлэх гэж байгаа хүүхэд залуучуудад Дархан Уул аймаг дахь мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн үүд хаалга үргэлж нээлттэй. Шадамжтай мэрэгжилтэн хувь хүний хөгжил, тасралтгүй боловсрал, бүтээлч сэтгэлгээ, ил тод хариуцлагатай байдал. Энэ бол бидний үнэт зүйлс. Дэлхийн жишгт нийцсэн мэрэгжилтэй ажилтан бэлтгэх их үйлсийн замд нь сүүн зам үргэ. Таштаа бол юуны өмнө төгсөгчдийн ажил эрхлэлтийн байдалд нэлээ анхаарч байгаа. Үүний тулд одоо төслөгч байгууллагууд болон аж ахуйн нэгжүүдтэй маш холбоотой ажиллаж байна. Төгсөгчдийнхээ мөшгөх судалгааг маш сайн хийх ёстой. Ингэснээр бид төгсөгчдийн ажил эрхлэлтийн байдлыг нэлээд сайжруулах ёстой. Шатамжсан сургалтыг бол 100% бүх мэрэгжлүүдээр нэвтрүүлэх ёстой. Мөн одоо орчин үеийн шинэ технологиудаар лаборатори дадлагын газрууд маань танилцсан учраас гаргаж байгаа төгсөгчдийнхөө уур чадвар дээр маш сайн анхаарах ёстой. Мөн энэ уур чадварын уралдаанууд сүүл үедх болж одоо холбогдуулаад хүүхдүүдийн маань уур чадвар нэлээ өсөж байна. Энэ чиглэлээр сонирхол нь бол нэлээд дээшилж байгаа. Дүнгийн саяхан одоо бид нар автандрынхаа уур чадварын тэмцээнийг өөрийнхөө сургууль дээр амжилттай зохион байгуулад ирсэн. Манай хүүхэд анх удаа Монгол улс дэлхийн уур чадварын олимпиадад оролцоход манай хүүхэд багш хоёр оролцоод ирсэн. Энэ хүүхдэр зэрэг манад ийм боловсон хүчин ийм сургалтад орчин байгаа учраас бид дэлхийн жишг хүссэн энэ сургалтыг явуулж чадаж байна. Дээрээс нь дэлхийн жишгэд нийцсэн уур чадвартай мэрэгчлэлтэй ажилтныг үйлдвэрлэж гаргаж чадна гэсэн ийм сайхан өдөр ирээдүйдээ
ажиллаж байна.